Хүний амьдралд олон хүн орж ирдэг. Заримдаа нь инээлдэнэ, заримдаа нь дурсамж бүтээнэ, заримдаа нь он жилүүдийг хамт туулна. Харин амьдрал үнэхээр хүндэрсэн үед эргэж харахад хажууд чинь хэн үлдсэн байна вэ гэдэг нөхөрлөлийн өөр хэмжүүр юм шиг. Найз минь. Бидний танилцсан түүх 10 жилийн нэг ангиас эхэлжээ. Хожим чи ханьтайгаа амьдралаа холбоход бидний нөхөрлөл ч гэр бүлээрээ үргэлжилсэн. Тэр цагаас хойш хэдэн жил өнгөрснийг тоолохоос илүү хамт туулсан зүйлсээ бодохоор чи миний амьдралд ямар хүн байсныг би илүү ойлгодог. 2019 он өндөр насыг насалсан өвөөгөө үдэх хүндхэн өдөр ирлээ. Олон аж зээтэй ч ёс заншлаа дагаад яс барих хүн хайхад жилэн таарах хүн олдсонгүй. Тэгээд чамаас асуухад чи удаан бодоогүй дээ. Эргэлзэж тээнэгэлзээчгүй. Ердөө л за гэж хэлсэн. Тэр үед би ганцхан үг сонссон. Харин он жил өнгөрсний дараа бодоход тэр заагийн цаана хэрэгтэй үед чинь би байна гэсэн нөхөрлөлийн бүтэн өгүүлбэр байжээ. Амьдралын минь баяртай гунигтай аль ч үед та хоёр надаас юу ч асуулгүй чимээгүйхэн хажуунаас минь түшдэг байжээ. Өнгөрсөн жил амьдралын маань бас нэг хүндхэн үед чи Монголд ч байгаагүй. Гэсэн ч ирсэн даруйдаа ханьтайгаа хамт тэр холын замыг туулж биднийг зориод ирсэн. Тэр мөчд та хоёрыг хараад миний хоёр найз ирчихэж гэж бодохын төдийд л сэтгэл маань нэг л бүтэн болчих шиг л санагдсан та. Найз минь. Найз нь чамд баярлалаа гэж олон удаа хэлсэн ч өнөөдөр төрсөн өдрөөр чинь арай өөрөөр хэлмээр санагдлаа. Бидний амьдралын хамгийн хүнд өдрүүдэд биднээс юу ч асуулгүй, биднээс юу ч гуйлгалгүй чимээгүйхэн хажууд минь байсанд баярлалаа. Нөхөрлөл гэдэг өдөр болгон уулзахын нэр биш юм байна. Хэрэгтэй үедээ л нэгнээ хайхын нэр ч биш. Харин амьдралын аль ч үед энэ хүн намайг орхихгүй гэж эргэлзэлгүй бодож чаддаг хүнтэй байхын нэр юм байна. Надад тэр итгэлийг өгсөн хүн бол чи. Чиний цайлган цагаан зан, хүнд муу санаж чаддаггүй сэтгэл, хэн нэгэнд тусламж хүсэхэд үгүй гэж бараг хэлж чаддаггүй тэр занг чинь би олон жил харж явлаа. Тэр сайхан сэтгэл чинь хаанаас ирснийг ч мэднэ. Сайхан аав ээжийн сайхан хүмүүжил, хүнийг гэсэн сэтгэл чамаар дамжаад бидэнд хүртэл ирдэг юм шиг санагддаг. Бидний нөхөрлөлд тооцоо байгаагүй. Хэнд нь боломж байна. Тэр нь нөгөөдөө туслана. Хэнд нь хэцүү байна. Нөгөө нь хажууд нь зогсно. Тэгсээр өдийг хүрчээ. Тийм болохоор өнөөдөр чамд урт ерөөл хэлэхгүй. Өөрийнхөө хүссэн бүхнийг биелүүлээрэй, найз минь. Өдий хүртэл бусдын төлөө харамгүй явсан шигээ. Өөрийнхөө хүссэн мөрөөдлийн төлөө ч зоригтой яваарай. Гялалзаад өгөөрэй, найз минь. Чиний гаргасан амжилт бүрийн ард атаархахгүй, харьцуулахгүй. Яг өөрийнхөө амжилт шиг баярлаж, хамгийн чангаар алгаа ташаад зогсож байх найз чинь энд бий шүү. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Амьдралын минь баяртай өдрүүдэд хамт инээж, хүнд өдрүүдэд минь чимээгүйхэн хажууд зогсож ирсэн найз чамдаа баярлалаа..